хүүхдүүд үнэхээр чухал хуйлаа. Монголын нийгэмд бол үнэхээр энэ хуйлыг гаргаж наргцсан сохтруугтай тэмдэг чиглэлээр тодорхой эргэлт гарах юм зайлшгүй шаардлага байгаа маа. За би ингээд цаг байгаа учраас хэд хэдэн зүйлийг тодруулж ярих гэж бодож байна. Нэгдүгürt нь хамгийн чухал юм бол энэ эмчилгээтэй холбоотой асуудал байгаа маа. Сэтгэл зүйн эмчилгээ, хордлого тайлах эмчилгээ, ер нь архнаас гарах эмчилгээтэй холбоотой асуудлыг энэ хуйланд зардлын асуудал нь эмчлэх энэтэй холбоотой, эмчилгээ үйлчлэгээтэй холбоотой асуудал нь туссан уу гэдэг нэгт асуулт байна. За хоёр дахь нь худалдаа үйлчилгээний цэгийн тухай асуудал байна. Худалдаа үйлчилгээний цэг бол хүн амын тооноос хамаарч явах ёстой. Өнөөдөр нэг жижигхэн 2000 хүнтэй суманд хүртэл 20-30 цэг байгаа байхгүй. Тэгэд энэ цэгийн тоог бол бууруулах ёстой. Тэгэд энэ хуулийн төсөлтөр бол аймгийн засаг дарга зөвшөөрөл олгоно л гэж байгаа. Цэгийн тоог нь хэн тогтоох вэ гэдгийг хуулиар тогтоож өгмөр байгаа. Би бол ийм л бодолтой байдий. Сумын дарга бол зөвшөөрлийн нөхөр хэрэгтэй. Хэн төхөө гэдгийг сумын засаг даргаар шийдвэрлэх хэрэгтэй. А цэгийн тоо хэд байх вэ гэдэг аймаг тогтоож өгч болно. Тэр тогтоосон цэгийнхээ тоон дотор л одоо хүндээ ямар хүнд өхөө гэдгийг бол сум тогтоох хэрэгтэй. Энэ чиглэлээр хуулийн төсөл хэрхэн туссан бэ? За тусгаашруулалт эзэмшигчийн хугацаа 5 жил болсон байна. Одоо бол 3 жил байдий. Энийг нэх уртсах хэрэг байсан болов уу юм болов? Баг байхад 3 жилээрээ байгаад 1 жилээрээ сунгаад явахаар хяналт нь сайжирдаг байхгүй юу? Тавигд хяналт нь. Энэ чиглэлээр хуулийн төслөөс бас сонирхъя гэж байна. Дараагийн асуудал нь энэ савлтын тухай асуудал, гарацыг багсах тухай асуудал байдаг 3 дугаарт. Энэ чиглэлээр нь хуулийн төсөлтөд тодорхой орж байгаа юм би юу? Одоо байгаа бол их өндөр градустай байгаа шүү дээ манайх. Энэ градус багасгах, савлгааг багасгах, соёлтой хэрэглээг бий болгох. Энэ чиглэлд нь ер нь хуулийн төсөлтөж байгаа юу байна гэсэн ийм гурван тодорхой зүйлийг асууя гэж бодож байна. Баярлалаа. За, Нямбатар сайд микрофон өгье. За, асуултанд хариул. За би тогтох сүрэн гишүүн сая миний тэмдэглэлээр бол 6 зүйл асуулаа. Нэгдүгээр эмчилгээний асуудал яригдлаа. Би түрүү хэлсэн улсын хэмжээнд одоо 100,000 гаруй хүн яг энэ эмчилгээнд хамрагдах шаардлагатай. Шүүхэн шийдвэр хүлээж байгаа ийм хүмүүс байгаа. Албадын эмчилгээг өнөөдөр шүүхэн шийдвэрээр оногдуулж байгаа. Төв аймгийн Баян суманд байрлах шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа албадын эмчилгээний төв өнөөдөр 200 өрөхгүй орттой байгаа. Сая бид нэр 11 сард өрөгдөхөд нэг 250 орчим ортой болгож өргөтгсөн. Улсын хэмжээнд ерөөсө ганц байгаа албатын эмчилгээнийг нь төвөн. За мөн сонгон найрхан дүүргийн 21-р хороонд нэг 100 ортой ийм эмчлэх байрыг бас бид нар сая нээсэн. Удахгүй энэ хүмүүсийг бас тийшээ хоёр хувааж хүргэнэ. Тэгэхээр цаашид бид нар эмчлэгдэх шаардлагатай 9,600 гаруй хүн байна л гэсэн үг. Тэгэд үүнээс гадна хэд хэдэн төрлийн донтсон хүмүүс бас энэ сэтгцэн эрүүл мэндийн төвд эмчилгээнд хамрагддаг. Тухайлгын бол мансуурах донтой, дэлгэцийн донтой, бусад төрлийн донтой хүмүүс. Тэгэхээр сая би түрүү хэлсэн архтан согтуурхал болон донт хөвчний уршигтай тэмцэх засгийн газрын санг шинээр байгуулъя. Энэ сангаа яаж бүрдүүлэх вэ гэвэл 18-37 хүртэлх градустай арх согтуурлах хундаанд литр тутамд 200 төгрөг байя. 37-оос дээш градустай энэ согтуурлах хундаанд 300 төгрөгийн одоо ийм татвар ногдуулъя, энэ санг бүрдүүлъя. За энэ ийм гарацын шаталтай тавьж байгаа цаашид үйлдвэрлэгчдийг татврын бодлогоор шахах замаар гарацыг жил болгон бууруулах ийм бас хөтөлбөр хэрэгжих боломжтой гэж үзэж байгаа. За хоёрдугаар цэгийн тоо ярьсан энэ урд нь согтуурлах хундаа үйлдвэрлэгч түүгээр үйлчлүүлэгчдийн тоо хязгаарыг тогтоодгүй тусгай зөвшөөрөл одоо олгох эрхгүй субъектууд нь шууд олгодог байсан бол засгийн газрын журам гаргаж согтуурлах хундаа олгох журмыг засгийн газрын одоо тогтоолоор гаргая. Мөн за Нямбатар сайд 1 минут нэмж үгээ. За хариултаа гүйцээгээр тодорхой товчхан хариулъя. За тэр юг цэгийн тоо энэрийг ингээд урьжилж тоог нь баталж өгье гэсэн. Хугацааг яагаад 5 жил болгож уртсгсан бэ гэхээр бид нар 2000 оныхоо хувьд одоо мониторинг хийсэн, дүн шинжилгээ хийсэн, үнийн үр дүнд хугацаа ийм байвал зохимжтой гэсэн. За савлгааны тухайдад бүр жижигээр савлдгийг хязгаарлаж байгаа. Сүвнэрийн зориултаар савлгаанаас босод тохиолдолд жижигээр савлдаг савлгааг хориглож өгч байгаа. Соёлтой хэрэглээний тухайд энэ үйлчлэгээ үзүүлж байгаа барьмаан үйлчлүүлэгчдийг заавал сургалтанд хамруулах, усны хэрэглээ үн төлбөргүй болгох, за цаашлаад нийтийн тээврийн зорчих маршрутын зааж өгөх, хэд их согтууралтай хүнд
согтуурал хоонд аваад үйлчлүүлэхгүй байх гэх мэт ийм хоригдлуудыг маш ихээр оруулж ирсэн. За